Сайн бацгаана залуусаа. Их орон Монголын үндэсний телевиз, Монголын бодибилдинг фитнес, хүч тамирын чөлөөт холбоотой хамтран допинггүй хөгжицгөө өрөөндөр нэгдэн Fitness Cup 2016 шоу нэвтрүүлгийг та бүхэндээ өдөрч бүрийн яг энэ цаг мөчид хүргэж байгаа байлаа. Ингээд өнөөдрийнхээ нэгэн шинэхэн дугаарыг үзэж танд дээшлэн хүрэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийн шинэхэн дугаарт маань Эгшиглэн клубээс оролцож байгаа. Эгшиглэн багийн цаг залбуутай залуучууд маань хэрхэн хувьсан өөрчлөгдөж байгааг та бүхэнд харуулахад бэлэн болсон байна. Тэгэхээр мэдээж манай нэвтрүүлгийн шагналын сан 10 сая төгрөг байгаа. Тэгэхээр 10 саяын төглөө одоо тэмцэл нэлээд ширүүхэн өрс болж байгаа. Тэгээд манай залуучууд бол 5 дугаар сарын 6-ны тэр өдөр тэр тайзан дээр юуг гаргах бол гэдэг бол маш гоё сэтгэлийг маань хөдөлгөж байгаа. Маш том бэлэг сюрприз болж байгаа. Тийм учраас залуучууд та бүхэн маань бүгдээрээ спортод хайртай, фитнес спортоор сонирхон хичээлдэг бол бүгдээрээ бас ирж үзээрэй. Мөн түншлэн манай залуучуудыг маань маш гоё ирж дэмжээрэй. Эдгээр залуучуудаа дэмжихээс гадна яаж хувьсан өөрчлөгдөж одоо хүний бие богинохоо хугацаа болон 45 хоногийн хугацаанд яаж хувьсахыг та бүхэн яг нүдэрээ хараад гоё одоо үзээрэй гэж хэлмээр байна тийм. За ингээд болоод төр өнөөдрийн нэвтрүүлгээ үзэгчдэд төлөөлөн хүргэж байна. Өнөөдрийн нэвтрүүлгээ тавтай сууч хүлээн авч үзсэн үү? За сайн байцгаана уу. Ингээ Эгшиглэн багаас оролцож байгаа мегмор төрж байна. Та бүхнийг би өөрийнхөө ажилдаг ажлын гарта танилцуулъя. Манайх бол залуу сөрөлмөд төрийн бас байгууллага байгаа. Энэ маань бол эрүүл мэндийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Зөвлөгөө шинжилгээ үзүүлдэг ийм байгууллага байгаа. Тэгээ одоо манай байгууллагаар танилцгаая. За сайн байцгаана уу. За та бүхэн өнөөдөр миний ажил дээр ирсэн байна. Тэгээд ажилдаа манаас танилцж байна. Миний хувьд болохоор залуус эрүүл мэндийн төрийн бас байгууллагын гүйцэтгэхлээр ажилладаг. За энэ байгууллага маань ер нь бол бэлгийн эрүүл мэндийн чиглэлээр, ер нь эрүүл мэндийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Би бол 2008 оноос хойш ер нь бол энэ байгууллагад ажиллаж байгаа. Ер нь би багасаа бусдын төлөө юу гэдэг нь хүний сайн сайхны төлөө юм хийсэн гэсэн тийм нэг багийн тийм мөрөөдөлтөй хөвгт байсан. За Fitness Cup-д оролцох болсон шалтгаан. За шалтгаан ч яг ер нь бол миний хобби бол спорт. Өдөө 35 хүрсэн ч гэсэн бол спортыг хаяхгүй юмсан гэж бодож нэлээ хичээж явдаг. Тэгээд 35-аас дээш ер нь 30-аад дээш гарснаас хойш спортын тоо ер нь хүмүүст ер нь ховордчихдээ юм байна. Би чинь Өвөрангай аймгийн гаралтай. Ер нь Өвөрангай аймаг Төвөрг суманд төрсөн, өссөн. Тэнд л ер нь 10 дугаар ангийн төгсөл тэнд амьдарч сурч байсан гэсэн үг. Тэгэхээр энэ бол хүүхэд насны маань бүхэл дурсамж, бүхэл сайхан зүйл бол ер нь бол Өвөрангай, Төвөрг сум тэрний тэр 10 жилийн сургуулийн дотор байртай холбоотой л доо. 10 жилийнхэнтэйгээ уулзаал суухаар их ярдээ. Тэгээ 10 төгсөөд одоо 17-8 жил болсон ч гэсэн би 10 жилийнхээ найз нартай их холбоотой байдаг. За тэгээд Fitness Cup 2016 гэдэг Монголд анх удаа зохион байгуулагдаж байгаа юм залуусынхаа бас цөлөөт цаг эрүүл мэндэд анхаарсан юм шоу болж байгаад бас их хувийн зүгээс ч гэсэн баяртай байгаа. Тэгээд энэ тэмцээнд ороход нэлээд хүчин чармаалт гаргасан хүмүүс бол миний найзууд байгаа. Энэ манай хоёр ер нь намайг жоохон онгирож хөөрөж өгдөг хоёр найз байдیں۔ Одоо бас л энэ иргэний нийгмийн салбарт ажиллаад найзууд болсон энэ хоёр найзтай бас талархлаа илэрхийлье. Тэр хоёр маань байсан тулдаа миний найз гоё болж байгаа штэ тий ороод үзчихээч ийм болоод байна гэж нэгдүгээрт урамшуулж өгсөн. Хоёрдугаарт бас фитнест Эгшиглэн клубт хамт бэлтгэл хийдэг залуучуудаа бас
талархах зүйтэй. Энэ залуучууд маань өөрснөө бол юу гэдэг гэхээр та бас дажиг болж байгаа, таны бие ярзгар гээл ингээл нэг хөөрөгч мөргөл те тийм үүднээс бас оролцсон байгаа. Тэгэхээр энэ бол миний орсноор бас харамсахгүй байгаа, бас их зөв зүйлд орсон, зөв зүйл хийж гэнэ гэж бас өөртөө бас урам өгч байгаа. Тэгээд энийг зохион байгуулж байгаа Монголын бодибилдинг фитнес хүч тамирын чөлөөт холбоо гэдээсэн. Энэ холбоонд нь бас баярлалаа. Хоёрдугаар тэр допинг гэдэг зүйлийг бас хэрэглэхгүй байгаасай. Монгол юу гэдэг интернет хөгжөөд шууд мэдээлэл авч зүг болсон тохиолдолд ямар зүйлийг шууд интернетээс хараад залуучууд энэ сайн юм аваад хэрэгжилдэг. Нөгөөх нь эргээд өөрсдөө их нэрүүлэн мэднэ ямар хортой гэдгийг мэдээж ямар нэгэн бүтээгдэхүүн гаргасан байгууллага сурталчилгаа хийхдээ манай бүтээгдэхүүн ийм хортой шүү гэж сурчлахгүй байхгүй юу. Зүгээр сайн талаар сурчлаад байхаар нөгөө мэдээлэл шууд авч байгаа хүмүүс сайн талыг аваад хэрэгжилдэг. Эргээд харахад одоо илгэн мууддаг, бөөр нь мууддаг тий. Одоо яадын 5-10 жилийн дараа биеэр нь дүүрэн яар шархтаа болцсон ийм залуучууд байлаа гэд том булчинтай байгаад яах юм тий. Тийм болохоор эрүүл урт амьдрахын тулд бол одоо юу гэдэг ямар нэгэн допинг нэмэлт бүтээгдэхүүнгүйгээр л эрч хүчээрээ хөдөлмөрөөр олж авсан юм та бүхэнд үлдэх болов уу гэж миний зүгээс бодож байна. Гэхдээ мэрэгжлийн өмч учраас бас дутуу мэдсэн, шүүсэн зүйлээ бол та хүмүүс өшөөгөөрэй. За тэгээд фитнес кап 2016-д оролцож байгаа Эгшиглэн багаас оролцож байгаа мегмар дорж байна. Та бүхэн намайг дэмжээ. Тэгээд манай Эгшиглэн багтаагаас хамтдаа байгаарай. Тэгээд Эгшиглэн багийн хувьд бол бас бэлтгэлийг сайн хийгээд өөрчлөлтийг та бүхэнд харуулнаа гэж хичээж байгаа. За та бүхэндээ баярлалаа. Энэ тэмцээний оролцогч одоо мегмар доржтой би олон жил ингэж хамтран ажиллаж байгаа. Мегагийн хувьд бол малчин аав ээжийн хүү байгаа. Ийм учраас одоо хотын хөдөөний амьдрал, хотын амьдрал, залуучуудын амьдралыг бол маш сайн мэддэг. Нэгэнт одоо манай байгууллагаас хамгийн одоо шилдэг энэ удирдагч болсон энэ залуу маань энэ тэмцээнд ингэж орж байгаа учраас энэ манай мегатай нэг баг болж ажиллаж байгаа багийг ч гэсэн би одоо бас хамгийн шилдэг баг нэг байна гэж ингэж итгэж найдаж байгаа. Ийм болохоор мегадан болон одоо баг болж ажиллаж байгаа залуучууд нь одоо хамгийн их өндөр амжилтыг л хүсье. Фитнес кап 2016 допинг хүсэлт зарсан Эгшиглэн багийн тэмцээн. За эрүүл биед саруулхан оршин гэдэг. Тэгээд фитнес кап 2016 допинггүй хөгжцгөө юуран дээр нэгдэж байгаа залуустай энэ өдрийн мэндийг хүргэе. Фитнесийг бол хүний амьдралаас салгаж явах ямар ч боломж байхгүй. Би фитнесээр хичээлээд 16 жил болж байна. Монголын нийт залуучууд бүгдээрээ албан тушаал эрх мэдэл, эд хөрөнгөөрөө биш энэ биеэрээ гайхуулах цаг нэгэнд ирсэн. Тийм болохоор бүгдээрээ фитнестэй нэгдэцгээе. За. Сайн байцгаана үзэгчтэй. Эгшиглэн багаас оролцож байгаа хүмүүж юм байна. За би сая өглөөний бэлтгэлээ дуусчихлаа. Одоо ингээ гэртээ ирээд жоохон амарч агаад оройныхоо бэлтгэлтэй явна. За ингээ манай гэр рүү орж манай гэрийнхэнтэй танилцгаая. За үзэгчтэй ингээ бэлтгэлээ дуусаад гэртээ орж ирлээ. Одоо гэртээ бол эмээтэйгээ, өвөөтэйгөө, үеэл дүүтэйгээ, авга ихчтэйгээ тэгээд манай ээж төрсөн дүү ингээд их олуулаа амьдардаг. Тэгээд аав маань фром болоод одоо 1 жил болж байна. Гэр бүл хамт байна гэдэг чих аягүй их тийм том мад жаргалжтай. Эмээгийнхээ хийсэн будаатай цайг, ээжийнхээ хийсэн хамтдаа олъё гэдэг чинь бас жаргалжтай. Миний бага насны үед би 1-р хороолт өссөн. Тэгээд багаас ер нь спорт их сонирхолтой хөвгт байсан. Фитнесээр хичээлэх өмнө жуудоогоор хичээлдэг байсан. Тэгээд бас нэг ганц 2 медальтай бас. За жуудоогоор хичээлж байхдаа бол их олон зүйлийг ойлгосон. Ялангуяа жудо гэдэг чинь бол маш их ёс жудагтай спортчууд. Тэмцээнд оролцож байхад мэдээж хүнд хэцүү зүйл тохиолдно. Бас ялагдана гэдэг чинь аюу хэцүү шүү дээ, тий. Тэгээд ялагчаал
буугаал дивжнээс буугаал явж байхад бас хэцүү шттэ. Бант нь ичнэ, бант нь ялангуяа нэг чууд орчин бол барилдаал өрсөлдөгчөө цэвэр ялдаг шттэ. Цэвэр савуул нэг ярьдаг ш манай жуудаач тайлдаг бол цэвэр савуулчаал явж байхад бас хэцүү шүү дээ. Би бага наснд бол нэг сахилахгүй энэ төр байгаагүй. Айгу дараах хөөхтэйсэн тийм. Гадуур дотор нэг тэнэд идэггүй. Хичээлээ дараа шууд даалгавраа хийдэг. Тийм л хөөхтэйсэн да. Тэгээ би өөр амтнд ижих сонирхолтой. Гэртээ загас дэжээдэг. Fitness Cup 2016 тэмцээнд оролцоод багийнхантайгаа хамт бэлтгэлээ гээд явж байна. Тэмцээн эхлээд нилээд одоо ер нь бол 45 хоногийн талан өнгөрөөд явж байна. Энэ хугацаанд бол багийнхнаасаа их зүйлийг сурсан. Тэсвэр төвчээр хатуужл нэг баг гэдэг чинь ямар сахилга баттай байх талаар те нэг баг хамт олон гэдэг чинь нэг хүн шиг л байж амжилтанд хүрэх штэ бүгдээрээ нэг санаатай байж те. Өөрчлөлт гэдэг бол тэгэл өөрөөсөө л эхлэндээ өөрийгөө ялхаас л эхлэндээ өөрийгөө ялж өөрийгөө сорж өөрийгөө ялж ижил ер нь бол өөрчлөлт хүнд гарна л та. За ингээм тэмцээнд оролцоход манай гэр дэмжиж тусалж байгаа гэр бүлийнхэн байна. Найз нөхдүүд маань байна. Гэр бүлийн хамаатан цата ойр татна хүмүүстэй дэмжиж тусалж байгаад баярлалаа. Та нарынхаа итгэлийг алдахгүй. Сайн байна уу үзэгчтэй. За би энэ фитнес тэмцээнд оролцож байгаа Тэмүүжингийн эмээн байна. За ингээд манай Тэмүүжин бол миний анхны ач. Тэгээд Тэмүүжин бол багада их даруухан томоотой тэм хүү байсан. Сайн хүү байсан. Одоо хүртэл одоо ингээд багасаа бол спортод их дуртай байсан. Тэгээд фитнесээр бол одоо сүүлийн үед хичээлж эрүүл мэнд бие бэлдэртээ их анхаарч байгаа. Тэгээд одоо энэ тэмцээнд оролцож байгаад нь бол би их баяртай байгаа. Тэмүүжиндээ одоо амжилт хүсхийн зэрэгцээгээр хамт оролцож байгаа багийнханд мөн залуучууд нь бүгд нь одоо амжилттай оролцохыг хүсье. За сайн байцгаана уу. Эгшиглэн багийн гишүүн Сак байна. За өнөөдөр бол гатаа маш гоё штэ тий. Цас орцсон. Хэдий жоо сэрүүхэн байгаа ч гэсэн ер нь бол аюугаа цэвэр агаартай. За өнөөдрийн маа нэг өдрийн амьдрал бол өглөө 7 цагт ажилдаа яваад эхэлсэн. Хэлтрэх нь өглөө 7 цагт ажилдаа яваад ирсэн. Одоо тэгэл хичтэйгээ уулзахаар явах гэж байна да. Бүгдээрээ цаг авцгаая. Манайч бол надтай бол хамгийн ойр дотны хүмүүсийн нэг. Тэгээд хамгийн ойр дотны хамгийн сайн найз, хамгийн сайн зөвлөгч, сайн шүүмжлэгч байгаа. Фитнес үзүүлбэр дээр хийх чөлөөт үзүүлбэрийн талаар л ярандаа бас өмсөх хувцас чөлөөт үзүүлбэрийн талаар бол маш сайн зөвлөж өгч болж чадах гэж бодож байгаа. Тэгээд хичтэйгээ зөвлөж байгаа бол шийдвэрээ гаргаал. Тэгэл ер нь бол үзүүлбэртээ орж эхлэндээ. Ер нь бол элементүүд аягүй сайн давтаж байгаа. Тэгээд гайгүй хаа. Одоо тортохгүй очлоо. Бүгдээр хамтдаа манай хичтэй танилццгаая. Ихчтэйгээ ойр дуулцаж чадаагсан маш сэтгэл өндөр маш гоё юм. Ихчтэйгээ уулзсан бас маш их сандсан байна. Сайн байцгаана уу? Би Эгшиглэн багийн гишүүн Соког ихч Ариун Жаргалын. Би биндээ ингээд айгуух тэгж зөвлөлддөг. Дүү маань миний
багш байсан. Зарим үед эгчшиг маань зөвлөгөө өгдөг. Тэгээ бид хоёр тустай хэдийгээр тустай амьдралтаа ч гэсэн цаг зав гарах юм бол би бинтэйгээ уулзахыг эрхэмлдэг. Би биенээсээ зөвлөгөө авч яж ямар нэгэн том асуудлыг шийдвэрлэдэг тэм найзууд. За тэгээ дүүгээ би бол угаасаа ялагдана гэж бодохгүй байгаа. Миний дүү угаасаа зорьсон юмны хард заавал хүрдэг. Тэгээд Эгшиглэн багийг би хамгийн мундаг баг гэж бодож байгаа. Тэгээд яг энэ хിവэрээ эрч хүчтэй бүгдээрээ тэмцээндээ амжилттай оролцоод тэмцээнээ маш сайхан өндөрлүүлээрэй гэж бодож байна. Бүгдээрэнд нь амжилт хүсье. Бидээрээ 3 ахтай айлын ганц охин. Тэгээ ээжээс дөрвөлээ. За манай аав ээж гэх юм бол одоо л тэтгэвртэй гарцсан тийм настай хүмүүс байдаг. Тэгээд айлын ганц охин гэдэг утгаараа маш их хэршүүд. Ах нар бол тэгээд яаж хүмүүжүүлэх нь бол тодорхой шүү дээ тийм ээ. Аюу их шууд. Тийм болохоор ер нь спорт талдаа нэлээд авьяастай. Одоо л яг йога аэробик чиглэлээр багш тасгалжуулагчаар Эгшиглэн фитнес клубд би ажилладаг байгаа. За аэробик йог гэхээс одоо дахиад жоохон давуу тал гэх юм бол жоохон дуулах сонирхолтой. Гэтэ нэг айхтар тэгээд тийм авьяастай ч гэхээсээ илүү зүгээр жоохон хоббитэй сонирхдаг, хөгжим тоглож дуулах сонирхолтой. Багтаа болохоор би өөрийгөө ерөөсөө спортын хүн болно, энэ чиглэлээр болно гэж ерөөсөө ботоогүй тий. Дуучин болно гэж аяг боддог. Хүүхд толгоны мөрөөдөл юм уу тэгээд нэг мэтгээд ингээл нэг нүдэ нэгээ таарсан чи спортын хүн болцсон байна тий. Одоо л нөхөр хүүхдтэй хамт амьдардаг. Тэгээ маш сайхан халуун дулаавар амьсгалтай гэр бүлтэй маш сайхан хамт олонтой болсон. Тэгээ энэ тэмцээнд орж байгаа хувьд юм бол маш их сэтгэл өндөр байгаа. Тэгээд амжилт гаргахыг хичээнэ. За сайн бацгаана уу? Энэ өдрийн мэндийг та бүхэнд хүргэе. Би энэ спортоор хичээлээд ерөнхийдөө 3 жил болж байгаа. Тэгээд харцангуй яг бусад амьчдын хувьд гэх юм бол хурдан хугацаанд амжилтанд хүрсэн гэж хэлж болно. За бүх залуучуудтай хэлэхэд фитнесийн спортоор та бүхний хичээлээрэй гэж хүсэж байна. Энэ спортоор хичээлснээр та амьдралын зөв хвшлийг олох болно. Одоо тэгээд дулааны удирдал ирж байгаа учраас энэ бол амралтын удирдал биш. Биеэрээ гангарах боломж юм шүү. Тийм учраас та бүхэнд бүгдэнд нь амжилт хүсье. Fitness Cup 2016 Дофингко хөгжицгөөе залуучуудаа. За одоо эгчтэйгээ уулзчаад хичээсээ салаад одоо багийнхаа найз болох хосоогийн дээр ирсэн байна. Бүгдээр хамтдаа харцгаая. Хасаатаа уулзаа. Тэгээ хасаа давуулаа бэлтгэлтэй явна да. За харцгаая бүгдээрээ. За сайн гэрээцэгтэй бэлэн үү? Бэлтгэлтэй явахад бэлэн үү? Зочдтой ирсэн шүү дээ. За гинтийн зочдтой байна. Тэгээд одоо хоолоо ичээд тэгээд бэлтгэлтэй бүгдээрээ харцгаая. Тий. За харцгаая. За одоо ингээд би бэлтгэлтэй явахыг хоолой бэлтгэж чинь сокко маань ирсэн. Соккотоор одоо хоолой бэлтжээд явж бэлтгэлээ хийх гэж байгаа. За одоо бол мэдээж хэрэг бүгдээрээ хоолнд орсон байгаа. Тэгээ яг эмэгтэй хүмүүс манай залуучууд болохоор нөгөө нэг дахианыхаа махыг хөрх яд ингээд хэрчээл нэг амтггүй давсгүй юм байдаг. Бид нар ч бас эмэгтэй хүмүүс болохоор ингээд тий нэг юм хөө котлет бас хийгээд идээд байгаа. Энэ котлетнд нь болохоор дахианы тээж маха луун тэгээд бууцай тэгээд хүрэн сангантай нийлүүлээд ингээд давсгүй машин цацсан. Итгэд аяга амар тэгээд ер нь бол авч явах ч гэсэн аяга амар тэгээд наацхан жоохон амттай тий. Тэгэхгүй ингээд баян ингээд нэг давсгүй мах идээл тэгэл ингээд яг хоо жоохон хатуу байдаг байхгүй ингээд ажиллаа хэлсүүлдээ ядарч яах 90 өвдөн тий аяга асуудалтай байдаг. Тэгэхээр одоо би ингээд нэг хоолн дээр ингээд нэг 2 мах идчихтэй. За ингээд хоолой бэлтнэ. За ингээд чихт
бэлтгэлтэй төмс олгоод би угаагаа зүгээр шууд ингэж чамчдаг байхгүй. Чихэрлэг төмс маань бол яг нэг найзынхаа зүгснээр бол яг чихэртэй төмсөө цээж махтагаа яг хамт иддэг. Яг би бол шууд ингээ хальтаа ингээд хамт жигэнчт юм аа. Тэгээд дараа нь өөрөө болохоор хальсан аяга гой хуурна. Тэгээ яг хальсгүй жигнэхээр амт нь одоо тэг шимт хижээлэн байж идэг байх гэж бас боддtiin. Тэр боцаануудаа ингээд хажуугаар нь хам боцааг нь юуцаагаа ингээд жигэнчтийн. За ингээд миний нэг хоол ингээд нэг жигнээд яг нэг нэмэхгүй болтээ. Яна 2 удаагийн хоол одоо бэлтгэлийн өмнөх хоол нь бэлтгэлийн дараагийн хоол байгаа. Тэгээд нэг 15 минут орчин жигэн чиглэлтэй болт юм да. Ингээд болно. Тэгээ одоо тэгээд өрцөг хамдаараа ирчээд хоол маань бэлэн болно. Өрцөг хамдаар болохоор луу ажиж гэж жижиг фаркт яргата. Өрцөг хамдаар бас урт нарийн хэрчиж чаад жоох ингээ хам. Ямар ч үсээр амтлаад ингээ багсарчаа. Дачуу амттай болчихж байна. За ингээд миний бэлтгэлийн өмнөх болон дараагийн хоол ерөнхийдөө бол ингээд болчихж байгаа юм да. Тэгээд нэг ихээр нь бол нэг хийгээд байдгүй. Яг бас шинэ хөөс, шинэ бүтээр хоолоо яг дөнгөж шинээр нь болоод идвэл бас илүү зүгээр ах гэд. Ямар ч нэг удаа 2 удаагийн хоолоо бэлдээл авчтэй. Миний хувьд бол би айлын бага охин байгаа. За миний аавыг чулуун хөөдөг, миний ээжийг байгалмаа гэж сайхан өсгүй байгаа. Миний хувьд бол 10 жилийн 78 дахь сургуулийг 10 ангийг төгссөн байгаа. Олон улсын харилцааны чиглэлээр сургууль зорж исэн байгаа. Тэгээд тэнд очсон за олон улсын харилцааны чиглэлээр сурахад биеийн тамирын хичээл орно гэж ерөөсөө би бодож байгаагүй. Тэгсэн чинь нэгдүгээр курст нь биеийн тамирын хичээл орд юм байлээ. Тэгээд хамгийн гол нь биеийн тамирын хичээл орсон чи яг нөгөө манай 10 жил биеийн тамирын хичээл яг яаж ордог вэ? Яг тэрэн шиг ордог. Тэгээд би бол бас ангитаа бол нэг тийм чирэгдээд хаар нэг тийм бас онт байгаагүй. Ерөнхийдөө бол нэг 100 метрийн гүйлт ч юм уу 300 метрийн гүйлт уралдаан тэмцээнд болоод байнга л ингээл төрүүлээл ингээл яваал гэдэг. Нэгсэн чинь орч тасцсан чинь ер нь бол 3 гэдэг дөнгөөс бол салхаа байсан. Амар их тийм хурд тийм шаламгай байдлаар бол би яалтчгүй хоцрол дандаа. Яг миний хувьд бол би хиллэн бас ерөнхийдөө өөрөө маш их авьяастай гэж бас боддог. Тэгээд ерөнхийдөө хил тал руугаа маш их сонирхолтой. Хил уран зохиол түүхийн номнууд маш их уншдаг. Би хамгийн сүүлд Карма гэдэг номыг уншсан байна. 1-2 дугаар дэвтрийн уншсан байна. Тэрэнд бол одоо ер нь бол хүн дотоод сэтгэлээ маш ариун байлгаач те бусдад муу мухай зүйлийг санахгүй. Тэгээ юмд бас их хитэх утга учир өгөхгүй байх хэрэгтэй гэсэн талаар маш их ойлголттой болсон. Хажуугаар нь спортоо хийж байгаа ч гэсэн сэтгэл зүйн маш их төвлөрлийг олж авдаг л та. Тэгэхээр бас яг унсан номынхаа талаар эргцүүлж одоо бас бодоход бас надад жим бас маш их нөлөөлдөг. Сайн бацгаана уу? Та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. За би Эгшиглэн фитнес клубээс оролцож байгаа. Эгшиглэн багийн хос жаргалын аав нь байна. Сүүлийн үед залуучуудын дунд хөгжиж байгаа энэ фитнес гэдэг ялангуяа энэ боди билдингийн энэ залуу спортоор миний охин хичээлж байгаа явдал би маш их баяртай байдаг. Маш зөв гэж дэмждэг. Ер нь бол андшгүй удамж талбайд харж яхад бол хичээлдэг залуучууд бол бие бэлтрийн хөгжил шал өөр харагдаж идэг. Тэгэхээр одоо сүүлийн үед манай залуучууд ийм сайхан спортоор хичээлж эхлэх нөхцөл бололцоо энэ клубүүд энэ тэнд баригдсан энэ явдал бол би одоо маш зүйтэй юм болж байна л гэж их баярлж явдгийг. Тэгээд одоо өөрийнхөө хайртай охин болон одоо оролцож байгаа Эгшиглэн багийн одоо тамирчдад одоо та нар дийлэн шүү, ялан шүү, ялалтын төлөө урагшаа гэж захижилмээр байна да. Сайн бацгаана уу? Би Эгшиглэн багийн гишүүн Болдоотор байна.
За би болоод Эгшиглэн фитнес клубын багш дасгалжуулагчаар ажилладаг. За энэ Эгшиглэн фитнес клуб маань гэх юм бол одоо миний одоо хоёр гэр маань гэсэн бараг л одоо хэлж болох байц тийм ээ. Би бол одоо хоёр ээлжээр ажилладаг байгаа. Би клуб дээр өглөө 7-оос өдөр 3-аас оройн 10 цаг хүртэл гэж ажилладаг. Багийнхаа бас дасгалжуулагчаар ажиллаж байгаа. Ерөнхий багийнхныхаа бэлтгэл сургалтыг бэлтгэл хийлгээд бас давхар хийлгэж яваа. За би Говьлтай аймгийн Бэгэр сум төрж өссөн. За миний бага нас гэх юм бол ерөнхийдөө Бэгэр сумд өнгөрүүлсэн. Багадаа бол би ер нь хөдөлгөөнтэй л хүүхдээсэн. За ер нь хар багаасаа бүх сонирхдог. За ер нь барилдан л гэж өөрөө ч тийм сонирхолтой байсан. За манай аав маань хүртэл ер нь барилдуул нэгэл намайг их өөргөж их хүүхдүүдийг ноцолдуулдаг байсан. Би ер нь яг бодитын фитнесийн чиглэлээр бол нэг их хичээж байгаагүй. Хүчний талдаа одоо би нэг пауэрлифтинг чиглэлээр хичээж байсан. Тэгээд би 10 оноос хойш ер нь пауэрлифтингээр хичээлээгөө. Пауэрлифтингийн спортоор би хичээлээ зах хэмжээний амжилтыг гаргасан. Шоу нэвтрүүлэгт оролцоход хөвчин гэтлэн би өөрийгөө нэг сориод үзье гэж орсон байгаа. Тэгээд яг өөрийнхөө хичээлэгч гишүүдтэй болон тий ажлын хамт олонтойгоо нэгдээд би нэг баг болж оролцож байгаа. Тэгээд манай гэр бүл болон манай найз нөхөд маш их дэмжсэн. Тэгээд одоо чи бол өөрийгөө өөрчлөө тийм ээ. Өөрийгөө нээгээд одоо бодибилдингийн спортоор хичээлээд үзээ. Чи бол бас амжилт гаргаж болно гэд сүйднэс би энэхүү нэвтрүүлэгт оролцоод одоо явж байна. Энэхүү нэвтрүүлэгт намайг оролцоод тусал дэмжиж байгаа одоо найз нөхөд болон гэр бүлтэй ах トゥ хамаатан садан бүгдээрэнд нь баяр талархснаа илэрхийлье. За сайн байцгаана үзэгчтэй та бүхэний өдрийн мэндийг хүргэе. За юуны өмнө одоо Fitness Cup 2016 тэмцээнд реалити шоунд оролцож байгаа нийт спортлог залуустай тий спортын өндөр амжилт хүсье. Та бүхэн одоо тэгээд нийтийн бие тамир хөгжсөн энэ үед бас тий олон үзэгчид залуусыг байлдан дагуулж чадаж байгаа хаа гэж найдаж байна. Тэгээд би болохоор Эгшиглэн фитнес клубээс оролцож байгаа Болдбаатарын багийн найз нь байна. Бид хоёр бол одоо хүүхд ахуйн цагаасаа одоо тоглолт наадаж өссөн тийм найзууд байгаамаа. Болдоо болохоор бэлтгэлийг бол маш сайн хийдэг. За яг хамт бэлтгэл хийхэд бол ерөөсөө зэрэг тооны давтамж, өргөлтийн жинг юмнуудыг бол айгүй сайн тооцож хичээж хийдэг байгаа. Допинг хөгжлөө залуусаа. Үзэгчтэй тэгэхээр өнөөдрийн дугаарт маань Эгшиглэн клубын тамирчид бол Эгшиглэн багийнх маань оролцож байгаа. Тэгээд Эгшиглэн багийн сака сонголтоо игээд за сайн уу бэлтгэл ямар байна? Бэлтгэл сайн байгаа. Яг одоо л эзэн бэлтгэлд орцсон. Тэгээ одоо яваад дуусаад. Яг одоо өөрийнхөө хувийн бэлтгэлийг дуусгаад сонголтын төсөл рүү ирсэн байж байна да. За тэгэхээр одоо бид бүхэн үзэгчтэй хамгийн гол нь өөрчлөлтийг харуулах хэрэгтэй байгаа. Тэгэхээр Мансакаг тэр өөрчлөгдөж байна. Үзэгчтэй хэлж өгөөч. За ерөнхийдөө бол жим бол нэг хайхтар хаяг байгаа. Тий. Хувийн жим бол ерөнхийдөө бол хайхтар хаяагүй. Ерөнхийдөө биеийн галбар бол аягүй сайн засагдчихж байгаа. Тэгээд яг хасах хэвээр хэсгээр хасаад, томбох хэвээр хэсгээр томбогоод гэл тий. Нэг иймэрхүү байдалтайгаар тийм байж гэн уян хатан чанар бол аягүй сайн нэмэгдсэн.
Тэгээ ер нь бол тэмцээний бэлтгэл бол бүр хангалтанд ерөөхдөө бол 60-70% та байгаа одоо үлцэн хэсгийг 30% нь үлцэн хэсэгт амжуулна да. Тэгэхээр бид нар чинь хамгийн анхны өдрийн шүүгчтэйгээ уулзаад хэмжилтэнд орсон байгаа. Тэгэхээр шүүгчт маань одоо чамд ямар зөвлөгөө одоо яг аль хэн дээрээ ажиллагээд аль хэсгээ өөрчлөөд засаарай гэж хэлсэн бэ? За ерөөхдөө шүүгчд манай багийн хоёртой гоё юм гэсэн. Тэгээд ганц анхаарах зүйл гэх юм бол хөвлийн хэсгээр аягуулсан хасаараа гэсэн. Одоо энэ хэсэгтэй. Ер нь бол нэлээд хасагдсан. Тэгээд яг тайзан дээр бол хэр үр дүнтэй байсныг харах байх та. За амжилт хүсье гэж бас би хэлмээр байна. Тэгээд танай багийнхан бас амжилт хүсье, багаараа бас амжилттай оролцоо шилдэг баг болоорой. Тэгээд хувийн бэлтгэлээ сайн ангараа. Шүүгчд маань бас их хатуу байгаа шүү. За амжилт хүсье. Тэгэхээр бид бүхэн одоо мега ах дээр яваад ирчихсэн байна. Мега ах маань бас бэлтгэл сургуулаа маш амжилттай хийгээ явж байна. За сайн уу мега ахаа. За бэлтгэл яаж байна? Бэлтгэл сайн байна. Ерөнхийдөө бол одоо бол тэгэл нэг энэ ядралтын байдалтай. Гэхдээ тэгэл тоогоо юугаа жингэн багсгацсан юуныхаа одоо өргөдөг жингэн ч гэдэг юм ордог жингэн багссан боловч тоогоо нөгөө ихээр нь давталтаар хийж байгаа. Яг бол ярзаалах нөгөө хасах маягаар явж байгаа учраас тийм бэлтгэл орчол явж байна. Тэгэхээр үзэгчтэй бид бүхэн бол өөрчлөлтийг одоо үзүүлнэ гэж амласан байгаа энэ залуучууд нийт 60 залуучууд маань тий. Тэгэхээр энэ амлалтаа хэр биелүүлж байна? За өөрчлөлтийн хувьд л ер нь би өөрөө ч өөрчлөлттэй юм бол мэдрээд байгаа. Бас зүгээр юм байна. Би урд нь ч гэсэн яриад байгаа. Хүн нэг цаг зав гаргаад те зориулаад нэг өөрийгөө нэг ингээд нэг сар 2 сар хичээчмээр юм байна. Би бол урд нь 3 жил явахтаа бол зүгээр нэг 7 хоног 3 удаа яваал. Тэгэл тэгтээ нэг 2 цагаар хийгээл нэг хэвийн л байгаад байсан байна. Яг өнөөдөр яг ингээд яг хоолндоо ороод бэлтгэлдээ ороод хийх юм бол өөрчлөлттэй үйл хүмүүс яг 45 хоногт бол гаргаж болохоор юм байна. Одоо 20 гаруй хонцсон явж байгаа нэгт чинь нэлээд өөрчлөлт гаргацсан байгаа. Би өөртөө мэдрээд байгаа учраас за яг 45 хоногийн дараа бол нэлээд өөрчлөлтийг харуулна гэж бодож байгаа. Ер нь харжтал гарна. Тэгэхээр одоо 5 сарын 6-нд манай нэвтрүүлгийн маань шоуны маань төгсгөлийн шат буюу финал хэлнэ. Тэгээд тэрэн дээр одоо эрэнд өгцөн биш үү те. Тэгэхээр яг энэ финал дээр одоо ямар сэтгэлтэй финалд яаж оролцсон гэж бодож байна багаараа. Багийн хувьд бол бас манай багч бас Эгшиглэн бас нэлээ эрчтэй бас мундаг залуучуудтай баг байгаа. Тийм учраас бол багийн хувьд бол нэг тийж нэг за нэг юу гэдэг нь те сэтгэл хөдлөлт бол байхгүй байна. Багийнхандаа бол нэлээ итгэж байгаа. Хувийнхаа зүгээс гэсэн бас жоохон өрсөлдөгчнөр бас ширүү юм билээ. Бас нэг ойр зур ингээд бичлэг хийгээд тэмцээнд ороо явж байхад нөгөө нэг жинд орж байгаа хүмүүсээ харахаар бас их хүчтэй хүмүүс байна лээ. Тэр нөгөө жижиг жинтэй хүмүүс чинь ялгараад ирэхээр нэлээ ярзаад юм байна шүү дээ. Тэгэнгүүт бас нэг жоохон айцсэл төрж исэн. Гэхдээ яг адилхан бэлтгэлээ хийж байгаа учраас тухайн хугацаанд гарсан өөрчлөлтөө бол харуулах учраас өөрчлөлтийг бол гаргаж чадчихвэл тэр тухайн хүний сайн байх муу байх нь хамаагүй те. Өөрөө өөрчлөлтийг гаргасан байхад бид нэр амжилттай гэж хараад байгаа учраас манай баг бол нэлээд сайн явж байгаа. Бэлтгэлээ үзчихсэн. За үзэгчтэй тэгэхээр мега ахыхаа яриг сонслоо. Үнэхээр бас урам зориг өгч байна. За мега ахаа бэлтгэлээ сайн хийгээрэй. Амжилт хүсье. За. Үзэгчтэй тэгэхээр Эгшиглэн багийн тамирчин бүсгүй маань бас бэлтгэлээ энэ зааланд хийгээд бэлтгэлээ базааж байна. Багуудынхаа бэлтгэлийг танилцуулж байгаа. Тэгэхээр за бэлтгэл хэр байна? Бэлтгэл сайн байгаа шүү. Бэлтгэлээ ер нь бол хангалттай хийж байгаа. Бэлтгэлийн цагийн хуваарь ер нь өөрчлөлт оров уу? Өөрчлөлт орсон. Ерөнхийдөө бол дөгч байгаа учраас өглөө бэлтгэлээ хийгээд өдөртөө унтаад дахиад орой нэг бэлтгэл өдөрт 2 бэлтгэл хийж байгаа. Тэгэхээр өдөрт 2 бэлтгэлээ нэгдэх чинь ер нь хамгийн одоо хугацаа төгсөн хамгийн хүчтэй байхын тулд хамгийн эрч хүчээ одоо шавхаж явж гин гэсэн үг тий. Гэхдээ ерөнхийдөө бол сансныг бодвол маш гайг байна тий. Хэцүү байна. 2 хийгээд шахаад яв. За өдөртөө унтчихж байгаа болохоор тэгээд ерөнхийдөө бол гайг байна. Тий. Ерөнхийдөө системтэй бэлтгэл ерөнхийдөө бол системтэй бэлтгэл зөв хооллолтын дээр ойлголттой байгаа учраас ер нь бол гайг байна.
Тэгэхээр үзэгчтэй бид бүхэн бас өөрчлөлтийг харуулах зорилготой өөрчлөгдөнө гэж бас амлацгаасан байгаа. Тэгэхээр за манай хосоогийн хувьд ер нь яаж өөрчлөгдөж чинь өөрчлөлт хэр явагдаж байна? За тэрийг бол үзэгчд маань үзээ шүүх бах тий. Миний хувьд бол өөрчлөлт бол маш сайн байгаа. Тий. Маш урд нь нэмгэрч үзээгүйгээр бас нэмгэрч जैन тий. Бас өөрийнхөө биеийг ямар хөө болох нь вэ гэж бас их сонирхож байлаа. Тэгээд бас сансанд маань хүрч байгаа. Тэгээд тэрэнд бас сэтгэл хангалуун байгаа. Одоо хичнээн хил хаяв. За миний хувьд бол хил ерөөсө хаяагүй. Бараг дахиад нэмээд 500 г нэмэгдсэн байгаа. Тэгэхээр би бас нэмгрээд жимэн нэмэгдээд байгаа учраас булчингийн масаас маш сайн авч үлдэж байгаа юм болов уу гэж бодож байна тийм. За. Тэгэхээр хосоо бэлтгэлээ үргэлжлүүлээрэ. Сайн хийгээрэй, амжилт хүсье. За. За үзэгчдээ дараагийн тамирчин бол Эгшиглэн клубын тамирчин Тэмүүжин. За Тэмүүжээ. За бэлтгэл сайн уу? За өнөөдрийн хувьд бэлтгэл ямар байна? Ямар дасгалуудыг өнөөдрийн хувьд хийвэ? Бэлтгэлд ажиг байна. Өнөөдрийн хувьд цээж нурууны дасгал хийж байна да. Тэгээ багийнхантайгаа хамт дуусаад поцоо бэлтгэх хэрэгтэй байна. Тэгэхээр одоо манай тэмцээний маань хугацаа өгсөн байна тий. Нилээн ойртлоо тэгэхээр хувийн бэлтгэл болон өөрчлөлт маань хэр явагдаж байна? Хувийн бэлтгэл хэр хийгдэж байна? Багийн бэлтгэл бас хэр хийгдэж байна? Үзэгчтэй хэлж өгөхгүй. Багийн бэлтгэл, хувийн бэлтгэл аль аль нь сайн байгаа. Бүгдээ хоолнд ороод чигдэрцгээсэн. Бэлтгэлээ сайн хийж явж байна да. Тэгээ одоо удахгүй хэд оноос нүүрс саас чиглэн тэмцээнд төгөөж ирэхээр гэтээ арай болоог байгаа. Хэр өөрчлөгдөж байна манай Тэмүүжин? Өөрийнхөө хэмжээнд бол өөрчлөгдөөл байгаа. Тойлонд өөрийгөө харахаар тэгэл бага тэгэл ирлэх нэгсэл гид центр ялгараал гид цоц гайгүй сайн ялгараад байгаа. Нэлээд өөрчлөгдөж байгаа да. Тэгэхээр бид нар анх уулзаад танилцаад тий явж байхдаа бас шүүгчтэй уулзсан байгаа тий. Шүүгчд маань хэмжилт хийсэн. Хэмжилтэн дээр яг чам дээр яг ямар булчингаа өгчүүл одоо яг яаж ажиллавал өөрчлөгдөнө чи ийм юм дээр ажиллавал өөрчлөгдөнө гэж хэлсэн байгаа шүү дээ. Тэрэн дээр чамд юу гэж хэлж ирсэн бэ? Үзэгчтэй бас эргэж нэг дурсаад хэлэхгүй. Миний хувьд бол цээжний дээд хэсэг юм. Энэ цээжний дээд хэсэг дээр ажиллаарай гэсэн. Тэгээ нуруу авс шилдэнэ булчин баа. Шортоо төрөх маань шилд гадаг учраас шилдэнэ булчин бас хардаг учраас энэ гурыг илүү сайн хичээж хийгэр гэсэн дээ. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бас тэгээд цээж нуруу хийсний шалтгаан бас энтэй холбоотой байх нь тий. За үзэгчтэй тэгэхээр Тэмүүжиндээ амжилт хүсье. За бэлтгэлээ сайн хийгээрэй. За. За үзэгчтэй тэгэхээр манай Эгшиглэн багийн маань бас дасгалжуулагчаар ажиллаж байгаа болдоо манай. За бэлтгэл ирэнэ. Бэлтгэл сайн байна. За манай багийн бол миний хувийн бэлтгэл бол ерөөхдөө нэлээд ханж байна. Бэлтгэл ирнэ сайн хийгдэж байна. Манай багаараа өдөрт аль болох 2 бэлтгэл хийхийг хичээгээд бэлтгэлээ хийгээд явж байна. За миний хувьд бол багийнхаа бас ерөнхий дасгалжуулагчаар бас давхар явж байгаа. Тий. Тэгээд би ч бол Эгшиглэн клубийнхаа багш дасгалжуулагчаар ажилладаг. Дээр нь нэмээд бас одоо багийнхаа дасгалжуулагчаар ажиллаж байгаа тий. За манай багийн ахлагчаар бол мегмордор жахан маань ажиллаж байгаа. Тэгээд би бол багийн ахлагчаар ажиллаад бэлтгэл сургуультай өдөр тий дасгалжуулагчаар ажиллаад бэлтгэл сургуулаа хийлгээд явж байна. Тэгэхээр манай болтоогийн маань хувьд одоо өөрчлөлт хэрэг гарч байна. Биеийн өөрчлөлттэй. Миний хувийн зүгээс бол өөрчлөлт маш сайн гарч байна. Хэдий хил хайж байна. Би бол барагцаагаар нэг 13-4 кг хайсан байна одоогийн байдал тий. Одоо тэгтээ бас 45 болоогүй тий. Болоогүй байна. Тэмцээний эцсийн шидэхэд би өшөөч жин хаях хэрэгтэй байна тий. Тэгэхээр одоо бол нэг 70-80% та явж ш. За болтоогийн хувьд бол тийм тий. Болтоогийн хувьд өөрчлөлт юм. Харин болтоогийн маань багийнхны хувьд өөрчлөлт нэ. За манай багийнхны хувьд бол
маш сайн өөрчлөлттэй явж байна тий. Одоо жишээлбэл одоо за хэдийгээр одоо жим багтай байсан ч одоо тий булчинлаг одоо харагдж байгаа боловч за одоо нэг тухайн булчингийн одоо хэлбэрээ засаж байгаа засалт. За одоо тэгээд одоо булчингийн маасны томролт зэрэг нь бол илүү их нэмэгдэж байна тийм ээ. За манай багаараа одоо ингээд нэгдсэн бэлтгэл ороод явах зэрэг жишээлбэл одоо эмэгтэйчүүд нөх юм бол бас жоохон жин хасах шаардлагатай байсан бол нэлээд жингээ хайцсан байна. Одоо ерөнхий тэмцээнд өгөхөд нэлээд сайхан нэнгэрсэн тий тэмцээнд ороход ер нь бэлэн болохоос болж байна. За тэгээд одоо тэмцээн уралдаа маань дуусах бас төглөө хүмүүс эрчимтэй бэлтгэл хийж тий. Тий, эрчимтэй бэлтгэл олцсон. Тэгэхээр одоо эзэгчтэй хамт жилхэд болдоогийн маань баг бэлтгэлээ сайж байгаа. Бас миний өн зүгээс амжилт хүсье. Танайхан тэмцээндээ маш амжилттай оролцоорой. За бэлтгэлээ сайн гэрээ. За баярлалаа. Сайн байцгаана уу? Та бүхэндээ Эгшиглэн фитнес клубээс оролцож байгаа. Эгшиглэн баг байна. Манай багийн тамирчид та бүхэндээ 40 хоногийн турш хүний бие гайхалтай өөрчлөлтүүдийг харуулах болно. Манай багийн өрөө бол Ногийн. Дапонггүй жижигхэн ураандар нэгдэн явагдаж байгаа Fitness Cup 2016 шоу нэвтрүүлгийн өнөөдрийн нэгэн шинэхэн дугаарыг үзэгчдэнд танилцуулан хүргэлээ. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгт маань Эгшиглэн фитнес клубээс оролцож байгаа Эгшиглэн багийн залуучууд маань оролцлоо. Тэгэхээр залуучууд маань өөрчлөлтийн төлөө чин сэтгэлээсээ бүрдгээд нүүрс ус, өөх тос тэр бүхний хасцсан одоо яг 6-аас 5 сарын 6-нд та бүхэнтэй уулзахад бэлэн болсон байгаа. Бүх одоо нэвтрүүлэгт орж байгаа 60 баг тамирчид маань жаруулаа маш гоё байгаа. Тэгээ бүгдээрээ мэдээж нэвтрүүлгийн бас анхны оролцогчид болж байгаа. Тийм учраас дараагийн нэвтрүүлэг Fitness Cup 2016 шоу нэвтрүүлгийн одоо тий баг тамирчдууд илүү том одоо өөрчлөлт, илүү том үлгэрлэл, дуурайллыг үзүүлэх учраас манай 60 одоо залуучууд маань бүгдээрээ маш ухаалт самбатаа маш гоё эр зэргийг та бүхэндээ өөрийн биеэр яг энэ 45 хоногийн хугацаанд харуулж байгаа юм шүү. Тийм учраас та бүхнээс эцсийн финал 5 дугаар сарын 6-ны өдөр болон 5 дугаар сарын 6-ны өдөр болох финалаас заавал ирж үзээрэй. Тэнд бол маш гоё зүйл болно шүү. Хамгийн гол нь яг тийм сэтгэлээсээ, чин сэтгэлээсээ өөрчлөгдсөн залуучуудыг та бүхэн яг харах болно. За ингээд хөтлөгчийн хувцсыг мэдээж та бүхэн маань харж байгаа. Хөтлөгчийн хувцсыг Puma брэнд бидэнтэй хамтран ажиллаж байгаа. Тэгээ Puma брэндийн хамт олондоо маш баярлалаа. Өргөлж одоо спортыг дэмжиж байдаг та бүхэндээ баярлж байгаа шүү. Миний зүгээс ч гэсэн бас маш их баярлж байгаа. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэгтэйгээ хамтдаа байсан үзэгч та бүхэндээ маш баярлалаа. Маргааш шинэхэн дугаараа эргүү уулзцай түр баяртай үзэгчтэй. Баяртай.